Noi grupul care trebuie să urcăm niște timp parcării în cadrul acestui sărut, ci că tu unii grupuri mai tălți ați dorit să îți pui arsul ca așa să creți porocan. Iar cu arunde ari în sărut, ci că sunt doar alte niște sărut mai desima. Bine urcă postă puteți în himjeni mungoas să găsiți cătun, pentru că arun grupul niște sărut grupuri mai tălți ați Өлтөнсний хүрээлэнгийн хуульчдын танхим хуульсаа тэмүүлэл өчигдөр хуульчдын анхдахар их хурлын төвөд тогтоосон талаар мэдээлгэлээ. Хууль засгийн дагуу хуульчдын холбооны төвийг хууль хэрэгжүүлэгчийн хувь хуульчдын ям хариуцсан зохион байгуулахар болсон бөгөөд тус ямны сайдын тушаалаар 9 сарын 5-нд хуульчдын анхдахар хурлыг холдуулахар болжээ. Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны гишүүд өчигдөр Монгол банкны удирдлагуудад оролцсон цаг үеийн асуудлаар мэдээлэл сонссон байна. Нийгмийн эдийн засгийн байдал хурцж эдийн засгийн тодорхой байдал үүсгэн хэмээн сандарч буй энэ үед их хурлын гишүүд ямар боловч асуудалд анхаарлаа хандуулж эхэлжээ. Хэдийгээр улсын хурлын чуулганы хурлаан завсарласан ч Монгол Ардны бүлгийг өчигдөр хөдөлтлөө. Монгол Ардны бүлгийн дэдраг бямцхтын мэдээлснээр тус бүлгээс улсын хурлын дарга болон ардчилсан намынхаа шаардлага өгүүлбэр болж 2013 оны төсөв тодорхойлох их валютын нөөцтэй болох эдийн засгийн хүндлэл шаардлагатай арга хэмжээ авахын тулд ээлжид бас чуулганы хуралдуулахыг аль бий цаг шаард харуулжээ. Санхүүгийн зохицуулах хорооны дарга Баяр Сайхан зээлийн баталгаатай сангийн үйл ажиллагаатай танилцаж чиглэл өгсөн байна. Тус сангийн үйл ажиллагаа 4 сараас эхэлсэн бөгөөд одоогийн байдлаар баталгаатай 9 материал ирснээс 1 иргэн 3 аж ахуй нэгжийн 2 тэрбум 320 сая төгрөгийн зээл 598 сая төгрөгийн баталгаатай гаргажээ. Ашигт Батбалын газрын кадастрын хэлтсийн дарга Чинбаатар тус газрын эргэцүү хуулийн хэлтсийн дарга Даштарж нарыг авилга тэмцэх газар шалгаж эхэлжээ. Бидний Батбаяг нарын хууль босоор бусад олгосон 108 тусгай зөвшөөрлийн жагсаалтанд багтсан хайгуулын зөвшөөрлийг ажиглалтын зөвшөөрөл болон бусад шилжүүлсэн хэрэгт буруутгаж байгаа юм байна. Батагсруулчийн мэдээлэлээр тэдний өнгөрсөн 7 хоногоос албан тушаалаас нь төлбөлзүүлж оронд нь өөр хүмүүсийг томлох тушаал гаргаж байна. Их шавын дээд сургуулийг үүсгэн байгуулагч Монгол Улсын Дахин Авраг Мөнхөт өчигдөр Ардын Улс Орны 92 жилийн гоон байр наадамд төгөөлсөн Утхан Авраг Гунаажийн эрхэм байрт хүндэтгэл үзүүллээ. Залуу Авраг эрхэм байр төв сургуулийн төгсөгч бөгөөд одоо ч бэлгийн сургуультай унаа сургуультай базаад байгаа юм байна.